За хоёрдугаар бол хоёр. За хоёрдугаар нь хоёр болчих. Энэ болгоноос логарифм А суртал Б гэдэг нь логарифм А К-ийн суртал суртал К-ийн суртал Б. За их чи логарифмын суурь шогийн нэгэн зэрэг ямар ч зэрэг төвшүүлж болно, ямар ч зэргийн язгуур гаргаж болно. Ийм юм байна. За дараа А-гийн логарифм А суртал Б гэдэг нь шууд байдаг гэсэн юм. Энэ хоёр томьёо энэ арал дээр за энэс язгуур авах бол 5 суртал 2 байна. 5-ын логарифм 5 суртал 2 жинхэнэ шууд 2 гэсэн. Тэгэхээр ийм үүсэж логарифм 3-ын суртал 2-ын ихсээр нэмэгдэнэ гэдэг бол логарифм 3-ын суртал 3-ын 1-ийн за энэ бол 2 руу шилжсэн байна шүү дээ. 5 суртал 2 болоод тэгээд язгуур авах 25-аас язгуур авах 5 болно. 4-өөс язгуур авах 2 болно. Тэгэхээр логарифм 5 суртал 2 гэж чинь 5-ын зэрэг нь логарифм 5 суртал 2 чинь шууд 2 гэсэн үг юм байна. Тэгэхээр язгуур авах дараагийн томьёос 2 боллоо. За 2 гэж чинь логарифм 3-ын 2-оор үжих чинь нэгтгэж квадрат болж ирсэн. За өнөөс бүтэн цаана логарифмаас ангиж чинь. За харъя. Логарифмын суурь нь нэгээс бага бол тэмдэг хэсгээр ирнэ. Өөрөөр хэлбэл 2 ихтэй нэмэх нь нэг ихвээ тэнцүү 9. За тэгээд энэ дэмжлэг юм байна. Логарифмаас ангижлаа. Бүтэн цаана хайлаа тэгэнгүүтээ энэ хоёроо баг тавны хэсгийг тэгээс хийж байгаа. Тэгэхээр одоо энэ бол практик 9 байгаа учраас тэрийг авах шаардлагагүй. Шууд цаашаа явуулсан. За энэс яг тэгэхээр x энийг 9-ийн хасгаар чинь хасчихсан 8 бол хасчихсан 4. Гол хасчихсан 4 гэсэн. Арай орч байгаа юм байна. За хасчихсан 4 гэдэг бол хасчихсан 4-өөс ороод нэмэх хязгааргүй гэж А хариулж таарлаа. Юу байна? За одоо бусад бодгоныг бодгоноос эсвэл за логарифм 3-ын суртал 2-ээс хасах нь ихүүл тэнцүү 6-гийн логарифм 36 суртал 4. За энэ юу гэдэг? Энэ ямар хөө 6 2 гэж байна. Энэ 6 суртал чинь шууд 2 байна. Тэгэхээр 2 гарлаа. Тэгвэл ийм бол 2-ээс хасах нь гэдэг нь 3-ын квадрат чинь 9 юм байна. Тэрний хэсгээр энэ 9. За одоо энэ баг тал нь тэгээс их гэдэг. Одоо энэ бол авч чадах. Яг баг тал нь x хөлсчөөс хамаарсан байгаа учраас тэгээс их гэж байна. За энэс бол x нь юунаас байгаа вэ гэвэл 9-ийн 5-аас баг. 9-5-аас баг нь x нь 2-ын 1-ээс 9. За тэгэхээр энэ чинь нойрон тавчин нэс их тоо. За тэгэхээр яг л x-ийн хариулт 2-ын 1-ээс 9-ийн 5 орно. За энэ хариулт 2-ын 1-ээс 5 буюу би хариулт зүг гэж. За C-ийн хариулт. За C-ийн хариулт бол зөвхөн адилхан. Логарифм 2-ын 1 суртал 4-ийн 9-ээр нэмэх 1. За энэс 8-ийн логарифм 64 суртал 4 гэж. За мөн адилхан 64-аас зураг баг 8 бол энэ адилхан болно. Энэ 4-өөс 2 болно. Тэгэхээр шууд 2 гэж байна. За энэ 2 гэж байна. 4-ийн 9-ээр нэмэх 1. Тэмдэг хэсгээр ирнэ. Тэгээд 2-ын 1-ийн 2 зүртгийг 4-ийн 1. За энэс нөгөө тэгээс их гэж авах шаардлагатай байна. Тэгэхээр энэс x нь ихгүй тэнцүү 4-ийн 4-өөс 4-ийн 3 болно. Хас 16 байна. Хас нь 16-ны 3-аас ихгүй тэнцүү. За хас 16-ны 3-аас ихгүй тэнцүү ороод гэдэг хоёр маань бол зөв хариулт нь би болж байна. Зөв хариулт нь би болж байна. За нэг аваач. Яа. За нэг бол логарифм 2-ын суртал мөн адилхан 2-ын суртал. За 4-ээс хасах 1.
0 долоогийн дөрвийг 49 суурьтай 4 гэж. За энэ бол мөн адилханаас ясварах долоо энэс 2 бол долоо энэ долоо томч ингээд таны ясвараа 2 ихлэн шууд 2 гэсэн. За тэгвэл дахиад камераас ашиг гэсэн үг. Тэгэхээр хоёрын суурьтай чинь тэрбих хөрөө эсвэлээ нэг багын зүйл юм болно. Тэгээд хоёрын нэг камераа чинь дөрөв. За баг тал нь тэгээс их. Яг энэ баг тал нь тогтмол тоо байсан учраас тэгээд нэмэлт нэмэлттэй байсан учраас юу нөхцөл байсан. Энэ бол баг тал нь хусчаас хамаарсан учраас X-ийн ямар нэгэн утганд хасуултаа болчихсон учраас тэр яг заавал хасах биш нэмэлт тэгээс их нэг утга авна гэж зориулж байна. Ингэж огцолж байгаа юм аа. Энэ яаж гэхээр нөгөө логарифмын тодорхойлох хэмжээг би авч авч байгаа гэсэн цаана. За энэс 4-1 4-5 чинь 4-4-4-5 4-5 X-ийн багууд 16-аас багууд үзүү. X-ийн 4-1-ээс биш. 16-ны 4 бол энэ 16-ны 5 баг. Тэгэхээр за манай зүүн хавьд яг 4-1-ээс 16-ны 5. ийм 4-1-ээс 16-ны 5 орно. Тэгэхээр чи зүүн хавьд хариулт өгчээ. За ингээд 20 дугаар дуслаа.